Гадаадын аваргад алтан медаль аваад тэрнээс хэдхэн сарын дараа болж байгаа тий. За, бичлэг бэлтгэл хийж байгаа бичлэгийг залуучуудын хүүхдүүд одоо ирсэн нар бол сүрдэж байгаа тий. Сүрдэж байгаа шүү дээ тий. За, энэ тамирчныг бол Стефен Карри шиг байгаад байгаа. Их хурд даваал амар хүчтэй дисэг. За, тэгээ энэ тамирчдын маань одоо нараа. За одоо сая тий. За, тэрийг одоо мэдээж энэ өрсөлдөгч тамирчин бол хийж байгаа үйлдэлүүд нь бол гарч ирж байна. За, ингээд зааландаа би алаал. Үнэхээр энэ төгс. За, энэ баян тамирчны энэ хөл бол онцгой. За тэр нараа ёо. Үнэхээр гайхалтай. За, энэ тол тамирчин байгаад байгаа. За. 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 За, улаан гэсэн чинь одоо бол Давамгай. Иранууд илүү. Үнэхээр төвөггүй байна тий. Төвөггүй. Ядарахгүй шүү дээ тий. Элдв тамирчин байгаад байгаа. Финалийн тоглолтон дээр байгаа. Орон улсын тамирчин бол маш өндөр түвшний медаль. За, U21 залуучуудын дэлхийн аваргын алтан медальтай. Дунд нэг одоо үндсэн техник. Тамирчин тулааныг өрсөл финал дээр бол оноо ранкинг нэг номер гэж бол байдаггүй. Бол дараагийн хөдөлгөөн буюу юу ч хийж болно. Тоглолтууд дээр байнга хийж байсан хөдөлгөөн. Нэг хүү тэмцээн маань Азийн аварга шалралт тэмцээн явж байгаа. Ян Хичааны хувьд бол за 54 кг-аас дээш өмчлөлд орох эрхтэй болж байна гэсэн. Мэдээж таеквондог спортоор хичээллэдэг тамирчин. Солонгос улсын тамирч оноох үндсэн хөдөлгөөнөө явна. Секунд. За, энэхүү гайхалтай торгон.